иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлсэж байна л да. За энд бол бас хэршүүлсэн журмаар шүүх одоо аливаа хэрэг маргааныг хурдан шийдвэрлэх ийм анхны гаргалгааг хайсан ийм эрэлхий хийсэн ийм хууль болж байгаа л гэж ойлгож байгаа. За энд 11 сая төгрөгнөөс доош үнийн дүнтэй тодорхой хэрэг маргааныг энэ хурдвчилсан хэлбэршүүлсэн журмаар шийдэх юм байна гэсэн ойлголт байна. За энд бол тэр үндсэн хуулийн судраг шүүхээр шүүлгэх шүүхийн шийдвэрийг давж заалдах эрх хангагдах энэ зарчим чинь ер нь хэр одоо бэлэгдэх вэ? Ийм асуудал гал одоо гарах эрсдэлтэй гэж хараад байгаа юм. Тэгэхээр энд одоо ямар бодлого байх вэ гэдэг асуудал байна. За түүнчлэн шүүх хуралд оролцогчдын эрх үүрэг гин тухай асуудал. Ерөөсөө өнөөдөр энэ шүүхийн иргэний хэрэгч ба эрүүлэгч ба энэ шүүхээс ганц юмыг ард түмэн иргэд шаардаад байгаа шүү дээ. Энэ шүүх хурал олон удаа хоошилдог. Олон удаа өмгөөлөгч, бусад оролцогчд гэдэг оролцохгүй байна. Тодорхой шалтгаануудаар ингэ шүүх хурал олон удаа хоошлоод хэдэн жилч дамж хоошилдог ийм одоо асуудалдаас болж өнөөдөр шүүхт итгэх итгэл шодрог ёсонд итгэх итгэл алдардаг. Энэ одоо асуудлыг зохицуулахын тулд хууль санаачлагч шүүхийн ерөнхий зөвлөл ямар одоо шийдлийг олоод байна? Ямар арга барилыг бид шийдэх ёстой вэ? Төртөөгөө хамтарч хууль тогтоох байгууллагатай хамтарч энийг шийдэхгүй бол бид бол өнөөдөр тэр шүүхийн нэр хүндийг өсгөх хуульд итгэх итгэл алдарсан энийг босгож ирэх боломжгүй байгаа гэж бодож байгаа. Энэ ямар одоо шийдлийг таа нөхд орж байна? Хуулинд энийг яаж зохицуулах вэ гэдэг асуудал байна. А дээр нь бол за ингээд анхудаа цахим хэлбэрээр шүүх альбаа маргаан хэргийг шийдэх ийм асуудал өнөөдөр энэ улсын хууль дээр орж ирж байна. За энэ цахим хэлбэрээр шийдэх шийдэлд гарах үр дагавар гэж олон байгаа. За дэдвүтсийн хувьд боловсон хүчний хувьд энэ шийдлийг хэрхэн төсөөлсөн бэ? Энд одоо хууль зүйн байнгын хороон дээрч тэр гишүүд учрал гишүүн тэр ярьж лээсэн. Энэ дэдвүтсийг эхлээ шийдчихэж хууляа шийдэх боломж байсан уу байхгүй юу гэдэг дээр нэг хариулт авъя гэж бодож байна. За ачаа гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсэг харуулъя. За ажлын хэсгийн 82 дугаар мөрөгөө. За хурал хойшлох бол хэрэг нэг шийдвэрлэх ажиллагааг удаашруулдаг өөрөө нэг шалтгаан мөн. Гэхдээ энийг бас хоёр талтаа авч үздэг. За нөгөө талдаа нөгөө шүүхээр хэрэг маргааны шийдвэрлэх гэж байгаа иргэн хэргийн оролцогчийн бас эрх тодорхой хэмжээгээр хангахдах хэвээр үнэхээр хүндэтгэх үзэг шалтгаануудыг бол бас шүүх харгалзуу үзэх ёстой шалтгаанууд байдаг. За тэгэхээр тэр талд бол одоо нэгэнт маргаанаа шийдүүлж байгаа. Тэгээд ялангуяа иргэний эрхийн шийдвэрлэх ажиллагаа талуудын зарчим дээр явж байгаа нотлох баримтаа гаргахад ийм хөдөл байна. Эсвэл хуралд оролцоход ийм хөдөл байна гэдгийг бид нар одоо авч үцхээс өөр аргагүй байдал үүсдэг. А гэхдээ энэ бүхнийг шийдвэрлэх гарцаа шүүх өрхөд зөвлөс юу гэж авч үзээд байна гэхээр ядаж энэ процессыг бид нар тэр хүсэлтүүд гарах ихмаар авах. А цахим платформ ашиглах байдлаар за хоёрт нь бол шүүх уралдаануудын товыг хооронд урдчлан эрт гарч байгаа тохиолдолд нэг өмгөөлөгч байгаа эсвэл нэг хэрэгэ оролцогчд итгэмсэн төлөөлөгчд олон шүүх уралдаанд давхар оролцож байгаа тохиолдолд тов давхцахгүй байх. Хамгийн түрүүнд шүүх уралдаанаа товлсон тэр шүүхийн тов бусад шүүхтүүд шүүхүүдтэй нээлттэй тэр платформ хөгжөхөөр систем хөгжөхөөр цахимжуултаар гэсэн үг шүү дээ. Мэддэгдэг байгаад бусад шүүхүүдийнхаа талаасаа хурлыг давхцуулан товлохгүй байх зэрэг одоо яг ийм зохион байгуулалтын ажлыг бид нар хийх байдлаар тодорхой хэмжээний ахиц гаргаж бол чадна гэж харж байгаа. А зүгээр тэр үндсэн эрх рүү орох нь бол
бас төдийлөн төвхтөө түүнийг бол одоо хуулиар аль болох боломжит хэмжээнд бид ухаалгаар зохицуулах тийм боломж өртөх байха. За дид бүтцийн хувьд хоёр дахь асуултын хувьд бол за эхлээд дид бүтцээ хийжээч хууль нь орох юм уу? Эсвэл хууль нь орчиж дид бүтц нь бий болох юм уу гэдэг дээр бол ер нь энэ цахимаар явна гэдгийг бол систем нэвтрч байгаа л гэж уугна ойлгол цохилтой. Одоо шүүхэд хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаан дээр байгаа одоо мэдүүлэх гэдэг юм нотлох баримт гаргах гэдэг юм уу тэрэн дээр бол онцгой өөрчлөлт гарахгүй шүү дээ. Тэгэхээр мэдүүлдэг бол хэвээрээ нотлох баримтдаг хэвээрээ гагцгүй тэр нь системээр л явах. А мэдүүлэхдээ системээр мэдүүлэн нотлох баримт нь өөрөө анханасаа тэр цахим хэлбрээр үүсцэн байвал бид нар цахимаар авч чаддгал шүүх байх хэвээр. Цаасан хэлбрээр үүсцэн бол цаасаар авч чаддгал шүүх байх ёстой байгаад байгаа. А тэгээ хоёр талууд хоорондоо анханасаа хийгдсэн цахим гэрээг бид нарт манад тийм юм байхгүй гэд хүлээж авахгүй байж л болохгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр нийгмийн харилцаа маань өөрөө хурдтай өгчөөд эдийн бизнесуудаас илүү хурдтай байгаад энэ гэрээ тэгээд баримтууд бүрдгч нь өөрөө цахим хэлбэр төр нэгэнт бий болчоод байгаа. А гэтэл нөгөө талдаа цаасан хэлбрээрээ явж байгаа бас маш их байна. Тэгэхээр бид нар аль алийг авч чаддаг тийм л шүүх байх ёстой байгаад байгаа. Тэгэхээр бол энэ ерөөсөө дид бүтцийг хийх бол төдийлөө хуулийг хөдөлгөхгүйгээр бид нар платформыг хийж л авах хэвээр. А дээрэс нь энэ хуулийн орчин нь бол тэр үүсцэн зах тодорхойлох. За, шинэн бандын ачаа гишүүн тодорхойлж сая. За, энэ их баг дүнтэй хэрэг маргаан гэж ер нь байхгүй л дээ. Бүгд л энэ өөрийнх нь эрх ашигтай холбоотой асуудал. Энэ дэр бол хамгийн гол асуудал бол өнөөдрийн хурдан шуурхаа шийдэх олон удаа хэрэг маргаан буцдгүй байх. Энэ ард иргэдэг чиргэлүүл залхаадгүй байх. Одоо энд одоо бид энэ хуулинд ер нь энэ хуулинд өөрчлөлт оруулах олон асуудал байна. Нэг өмгөөлөгч авдаг, өөрт нь таалагдах болохоор өмгөөлөгчөөс хольдог, шүүгчээсээ татгалздаг гих мэт ийм одоо асуудлуудыг үргэлжлүүлсээр байгаад нэг хэрэг маргаан нэг сараас 2-3 жил хүртэл үргэлжилдэж шүү дээ. Энийг одоо хуулиар зохицуулах ийм шийдлийг бид бүгдээр олох ёстой байхгүй. Энэ дэр шүүхийн ерөнхий зөвлөл энэ хууль санаачлагч, хууль тогтоомжийн тухай хуулиар бол энэ их хурлын гишүүдийн асуудал биш. Энэ хууль санаачлагч, засгийн газрын асуудал. За, хачин гишүүний асуулт нь хууль зүйн дотоод хэргийн сайд энх хоёр харуулъя. За, сая хавар тэмүүлэн гишүүн 40 мянган орон дараа бас анхаарад бид энэ шүүхийн ачаалал дээр гүйцэтгэл суурьсан бас үнэлгээ хийж үтсэн. За, 9 сард энэ үнэлгээний тайлан гарсан. Хууль зүйн байнгын орооны гишүүдэд ирээд тараагдсан байгаа. Энтэй ачаа гишүү маань хууль зүйн байнгын орооны гишүүний хувьд уншид танилцаарай. Нэг шүүгчд ноогдж байгаа ачааллыг зураглал бүтэн хийгдсэн байна. За, энэ зураглалаар байна шүү дээ. Иргэний хэргийн нэг шүүгчдээр ирсэн хавтас тэргийн төвлөрч уншихугаар гүйлгэж уншихад 4 хоног зарцуулахаар байна гэж. 7 хоног тутам ирж байгаа хэргийнх нь материал шүү дээ. Ажлын бид нар чинь 5 өдөртэй баха. Ажлын 5 өдөр нэг шүүгчийн ширээн дээр овоологдож байгаа хэргийнх нь материалыг нэг шүүх зүгээр гүйлгээд уншихад 4 хоног зарцуулахаар байна гэж. Шүүх хурал хийхгүйгээр хэргийн материалд үнэлгээ дүгнэлт хийх боломж олохгүйгээр ном гүйлгэж уншмыштэг үсттэй тэрэн шиг зүгээр гүйлгээ уншихад боломжит хит ачаалалд аваачсан байхгүй да. Сүүлийн 10 жил шүүхчийн орон тоог нэмээгүй. Тэгээ би хэлээд нь шүү битэн шүүх рүү жичлээд ээ. Нүүр байхгүй шүү гэж хэлээд байгаа чинь энийг хэлээд байгаа байхгүй юу? Тэгээд тэр ачаалал ийм өндөр ачаалтаа учраас энэ шүүгчийн орон тоон дээр чи ордог хуульч байхгүй болчиход байгаа байхгүй юу? Өрсөлдөөд одоо бүр хуульч нэр дэвшэхгүй. Шүүгчээс зугцдаг болсон биш шүүгч болохоос бодит байдал дээр. За, зочин танилцуулъя. Ус цагуур, очны хяналт
шинжилгээний салбарын үндсэн зөвлөгөөнд оролцож байгаа цагуучдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхний ажилд мөрт ажлын өндөр амжилт хүсье. За. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, үг хэл гишүүн байна.